Шатар өнөөдөр арилжааны банкуудын удирдлагуудтай уулзаж банкны зээлийн хүүг бууруулах, экспорт үйлдвэрлэлийг дэмжих зээлийг нэмэгдүүлэх, за мөнгө банк санхүүгийн салбарт реформ хийх зэрэг асуудлаар санал солилцсон байна. Уулзалтанд Монгол банк, Монголын банкуудын холбоо, худалдаа хөгжлийн банк, Хаан банк, Голомт банк, Тээвэр хөгжлийн банкны удирдлагч төвчний хүмүүс оролцжээ. Уулзалтын эхэнд улсын хурлын дарга Зандан Шатар банкуудад санхүүгийн зөвчлөлийн үндсэн үйл ажиллагаагаа эрхлэх эргэцүүлэн шинэ орчин хэрэгтэй байгааг онцолж, энэ салбарт реформ хийх нь хойшлуулшгүй зорилт боллоо хэмээн тэмдэглэлээ. Зах дээр бизнес эрхлэгчдэд баялаг бүтээж байгаа асуудлаар уулзахад ерөөсөө зээлийн хүү асуудал ярьж байгаа. Манай эдийн засгийн нөхцөл байдал, гадаад дотоод үрийн нөхцөл байдал таагүй сайн мэдж байгаа. Өв төлөхийн тулд төлбөрийн баланс сайжрах ёстой. Валютын өс нэмэгдэх ёстой. За төлбөрийн баланс сайжрахын тулд экспорт нэмэгдэх ёстой. Экспорт нэмэгдэхийн тулд экспортын үйлдвэрлэл үндэсний үйлдвэрлэл өгч хэвчээ. Өнөөгийн яг банк санхүүгийн татварын орчинд бол үйлдвэрлэл өгч ямар ч болцоогүй гэж үйлдвэрлэгч нар үзэж байгаа. Тийм учраас зээлийн хүү болох асуулаа тав хүнтэй сонсолцох гэж үзэж байгаа маа. Монгол банкны зүгээс бол арилжааны банкны одоо зээлийн энийг дэмжиж эдийн засгийн мөнгө нийлүүлэх тэр дундаа бизнес эрхлэгч нарт хямдуртагтай хөнгөлтэй нөхцөлтэй зээлийг олгох чиглэлээр бол илүү одоо ажиллаж байгаа хэд хэдэн төрлийн судалгаа хийж байна. Зээлийн хүү бага байв л банкнах чанаргүй уу юу одоо муу зээл эрсдэл болно. За хэрвээ бид нар тодорхой судалгаа бүр энэ нарийн гайлын статистикийн Монгол банкны энэ судалгаа хийхгүйгээр тэгэл тэр гаргасан судалгаан дээр дүн шинжилгээ хийхгүй бол бид нар зээлийн хүү бууруулж чадахгүй. Бид нар бол ажиллахад бэлэн байна. Ажлын хэсгүүдэд орох нь бэлэн байна. Тэгээ одоо яг ингээд таны ярьснаас бол хамгийн түрүүний хэлжинд активийн чанарын кампан баг. Одоо чи манай банкд бол том аягүй өндөр дүн бидээ сан байгуул зөвлөж чаддаг юм байж байгаа. Тэр фактор гэхгүй бусдад нөхдүүдэд зээлээ заах уу? Эсвэл барьцаа зээл авах уу? Гаджес ихүүсрээ бид шинэ зээл болгох юм хэрэг муу зээлгч хоёр байна. Эдийн засгийн муудад өөрөө муу болсон нэг зээлгч нь угаасаа өөрөө муу гэсэн. Тэгэхээр одоо бол банкны системийн хэмжээгээр асар их муу зээл болоод тэр нь хатсан тэрийг яаж өдөр хөдлөх вэ гэдэг актер өдөрлөн компани хүлээж байгаа. Цахим зээлийг олгох үед бол одоо Монгол улсад мөрдөж байгаа мөнгө хадгаламж төлбөр тооцоо зээлийн үйл ажиллагааны болон иргэний хуулиуд бол ээлгүй байгаа, тарахгүй байгаа. Яагаад гэвэл энэ хуулиуд чи бүгдээрээ тэр зээлдэгчийг банкн дээр биеэрээ хурж ирээ, гэрээнд гарын үсэг зураа, нотариудаар баталгаажуулаа гэдэг ийм зүйлүүдийг шаардаад байгаа. Тэгэхээр зэрэг энтэй холбоотой хэрвээ үнэхээр үйл ажиллагааны зардлыг бууруулаад цахим зээлийг бий болгоё гэх юм бол хуулиудыг энэ шин технологийн бүтээгдэхүүнүүд рүү тохиромжтой болгох хэрэгтэй баг. За дээр нэг уг нь бол Монгол улсад цахим яхаа өртөг өндөртэй. Улсын хурлын дарга Зандан Шатар уулзалтын төгсгөлд ээлжид бус чуулганаар зээлийн хүү бууруулах стратеги тодорхойлсон. Улсын хурлын тогтоол батлах энэхүү тогтоолд тусгах саналаа банкны удирдлагуудад боловсруулж чанаргүй активийг бууруулах, эргэцүүлэн шинжилэл хийх, их үйлсүүлийн хүүг бууруулах, хөгжлийн банктай хамтарч ажиллах болоод бусад асуудлаар саналаа 8-р сарын 10 гэхэд үг хэрэгтэй хэмээн хэлж байлаа. Өнөөдөр Монгол